Дөнгөж манай хүн залхлаа. Уг нь энэ уяа ямар утгатай вэ гэсэн чинь энэний ингээд энэ дээр ингээд баантгалцсан байсан байна. Би дөнгөж мэдээгүй юм чинь ингээд энэ яхаар энэ ганцхан энд явж байсан бэлээ гэсэн чинь энэ чинь ингээд баантгалцсан, би баантгалцсан байна. Ингээд баантгалцсан байсан байна. Ягаан лав байна. Би ингээд маргааш өнөөдөр л 30. Тэгээд би маргааш нэг задлаа. Би өнөөдөр сайн шандад маргааш би гэрлүүгээ явна, хот руу. За тэгээд ингээд ийм юм байна. Тэгээд надад ийм хөрхөн гацуур гэсэн баггүй юу? Ийм хөрхөн гацуур, ийм хөрхөн амар хөрхөн маа. Гацуур ирсэн. Би бас дахиад нэг гацуур ирсэн. Гэтэ би нэг нь задлсан, яагаад ч юм амар тэнэг замдгүй юм. Тэгээд ингээд ингэж ингэж гэрэл наслаг. Тэгээд ингэж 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 энийг надад өгсөн. Тэгээд нэг ийм дүү ааш. Ингээд бодлоо. Энэ компьютер шиг босчихсон юм уу? Тэгээд ингээд татна. Энэ нэг нэг юу гэдэг шүү дээ, дүүрэг багч. Бэлгэний дүүрэг багч байна. Харин би энэ бамбруу шиг яаж явах вэ гэж бодлоо. Хөөх. Надад энэ 2 3 бэлэг ирсэн. Гэтэ зарим нь хотуудайгаа би бас part 2-ын гаргана шүү. Part 2-ын. Part 2-аа. Тэгээд манай аав юм уу мэдгүй нэг хүн бас энэ барагч шүн гэнэ. Тэр амар олон юм.